Өнөөдөр бол 21,000 реалити шоу нэвтрүүлгийн хаалтын 10 дахь дугаарын өглөө. Эхлэл сайхан бол төгсгөлч сайхан. 10 хоногийн өмнө танил биш хүмүүс ижил замд гарсан. Тэдний хувьд энэ аялал эхлэл байсан бол өнөөдөр тэр эхлэл төгсгөл болж байна. Бид хамтдаа олон зүйлийг туршиж, инээж, бодож, шантарч, урамшиж өнөөдөр дэрлээ. За ингээд цаг хугацаа бол үнэхээр хурдан байд юм байна. Сайхан л ирж исэн. Одоо 10 хоног болцсон. Гэрлүүгээ харах чинь өөрөө хөвт рүүгээ явах чинь бүр үнэхээр сэтгэл хөдлөж байна. За одоо ингээд өнөөдөр хаалт маань болно. Тэг хин хоцсон, хин ялсан, хин ялаагүйгээ мэдэх гээд байж байна. Юу би бүр өчтөр бэлдсэн шүү дээ ачаага. Явна гээд. Яарч өөр хөвтө санаж байна ёо. Үнэхээр санаж байна. За 10 дахь өдөр. Нохоонд ч ортч байна да. Одоо ярахчаа тодруулна. Сахлаачтай бүр ингэж духамх бүр ингэ төлөгдсөн биш үү? Нас салхинд. Одоо зэвэрс 10 хоног үдсэн байна. Хин нэгэн төрүүлэх ёстой байх. Манай 25-ын хоол бэлдсэн байгаа л үү. Огшосоо. Юу иднэ? Хоол иднэ. Үсч шот нэр. Харилцаа өгч ин дөө. Аав нь хүүдээр очлоо доо. За. Баяулгийн аймаг 10 хонлоо. Одоо ингэж гэрийн зүг явна да. 10 хонлоо. Ялсан царайтай хүн бинэ, ялгцсан царайтай хүн бинэ. Ямарч очиад өчрөө олъё да тий. Хүүдийн маань аимс, хүүгийн маань амс. Ялсан ч ялгцсан ч бай, сайхан үлслөө. Сайхан том олондоо танилцлаа. Энэ сүүлд авсан 21,000-ыг тоолохгүй гэсэн шүү. Ийм хэмжээний мөнгө байна очиж байгаа бүгдээ хамтаа толон заа юу. Тэгэд хин ялгаа үзнэ бүгд. Тэд өдөр бүр өөрсдийн цуглуулсан хүнсээр хоол хийж, зарим өдөр нүгэлсэж, заримд нь илүүчлэх юмгүйч омдолгүй өдөр хоногийг өнгөрөөсөн. Харин өнөөдөр тэд ширээ дүүрэн зоогны ард сууж байна. Өлсөж байсан мөч бүр нь өнөөдрийн амтыг улам гүн гүнзгий болгожээ. Хэдий өнөөдөр ялагч тодорх өдөрч та хоёрын аль аль нь өнгөрсөн хугацаанд өөрийнхөө ялагч болсон гэдгээ битгий мартаарай. Өнөөдрийн хамгийн чухал асуулт: хэн 21,000 реалити шоуны жинхэнэ ялагч болох бол? Үзэгч таны бодолд аль хэдийн хариулт байгаа ч байж магад. Гэсэн ч энэ цаг мөчид оролцогчдтойгоо хамт тогтолж, хамт баярлая.
Ерөнхий эвийн тэтгэгч эзэгтэй. Эзэгтэй таны эрүүл сонголт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмэн газар шим. Ядаргаар тайлах. Янзтай ясны шүл. Манай эзэгтэй туслахын тослох эзэгтэй тос байна. Монголд үйлдвэрлэсэн үндэсний үйлдвэрлэгч компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн омега 3, 6 витаминаар баялаг болохоор хүний нүүр болон нүдний эрүүл мэндийг гоё дэмжиж өгч байдаг. Транс тосгүй, генийн өөрчлөлтгүй ийм гоё бүтээгдэхүүнийг бүх эзэгтэй нартаа санал болгож байгаа шүү. Үндэсний үйлдвэрлэлд дэмжиж Япон эзэгтэй нар хэрэглээд эхэлсэн байгаа шүү. Эзэгтэй таны эрүүл сонголт. Үндэсний брэнд эзэгтэй өргөмлийн төс. Аз жаргалыг хамтал Мотлуу брэнд. Йоо, хичээлээ гэсэн чи өсөж их юм. Golden Gobi-гийн шинэ шоколад. Амсаад үүдэлтэй. Нэр юм уу? Бэлг чанар. Воо. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. Аз жаргалыг хамтал Мотлуу брэнд. Хүндээ зориулах хамгийн тансаг бэлэг бол гоо үзэсгэлэнг бүрдүүлэгч Etrabel Cosmetics. La mer qu'on voit danser le long des golfes clairs a des reflets d'argent la mer. Хорин цаг чансан ясны шүл. Амттай, шинтэй, янзтай. За, миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа нь Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж сансан сэтгэлийн дэвтээгээрээ сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмэн. Газар шим. Хорин цаг чансан ясны шүл. Амттай, шинтэй, янзтай. Аз жаргалыг хамтал Мотлуу брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Ерөнхий эвент тэтгэгч B Family So Tasty. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ, та бүхний энэ өдрийн түмэн амгалан айлтгая. Яг одоо Күгтэм ресторанд хорон цугласан 21,000 реалити шоу нэвтрүүлэгт маань туслалцаа үзүүлсэн эрхэм зочид болон эрхэм хоёр оролцогчдоо энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Баярлалаа та бүхэндээ. Онцлог контент үйлдвэрлэгч 25 дугаар суг телевиз 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 22 дахь цуврал яг энэ цаг мөчид Баян-Улгийн аймагт хаалтынхаа 10 дахь дугаарыг ёслол төгөлдөр эхлүүлж байна. За ингээд өнөөдрийн хамгийн гол хүмүүс болох хоёр оролцогчоос юуны төрөнд энэ 10 өдрийнхөө сэтгэгдлийг нь асуух нь зөв байхаа. За. Энд чад юу вэ нэг тийм сонин 20 хийж байгаа хоёр шиг харагдаад нэг юм гэдэг тийм юм. За 25 дахь сувг телевизийн 21,000 нэвтрүүлэгт ороод Баян-Улгийн аймагт Монгол орны баруун хязгаар Казах, Уранхай, Тува Үндэс дөнгүүдийн Үлгийн нутаг Монгол орны баруун хязгаар энэ сайхан нутагт 21,000 нэвтрүүлэгт орж байгаа таатай сайхан байна. Тэгээд 10 хоногийн ард гарлаа. Энэ гардыг байна. Тэгээд гинт ийм их хоол ингээ харж марах чинь бас их ер нь жоохон эвгүй юм байна шүү дээ тий. Тэгээд яг төрүүчих шиг хоёр чавцтай, морин хууртай Монгол ард түмэн, хоёр ус чавцтай, доомбортой ийм ард түмэн. Тэгэхээр морин хуурын төвөргөөнд бүрэгдийн дэвлэлтийг сонсох үнэхээр сайхан таатай байлаа. Тэгээд Казах түмнийхээ, Уранхай түмнийхээ бас энд бас халахууд амьдарч байгаа, Туванар амьдарч байгаа. Энэ үлгэн нутагт 10 өдөр 9 өдөр өлсөндөө
Таатай байна. За манай од гэрэл оролцогч юм аа. Сэтгэл. Баян улгийн аймагт анх удаа ирж байна. Тэгээ үнэхээр гоё дурсан сүлжээсэн сайхан өдөр хоногуд өнгөрлөө. Тэгээд одоо хаалтын дугаал дээр ийм олон гоё хоол хараад бүр хөлс гараад ямар ч лээсэн Монгол хүн тэгээд 21,000 төгрөгөөр 10 хоног бол амьдрах бүрэн боломжтой юм байна. Мөнгөний үн цэнийг маш сайн ойлгоод одоо гэрлүүгээ хархан дээ. Тэ? За маш их баярлалаа. За энд суудсан байгаа хоёр хүнийг бас үзэгчд маань анзаарсан байх. За өнөөдөр 21,000 реалити шоу нэвтрүүлэг маань Баян Улгийн аймагт 9 хоногийн туршид зураг авалт хийхэд за энд сууж байгаа хүмүүсээс гадна маш олон хүмүүс бид бүхэнд тусалцаа үзүүлсэн байгаа. За юуны өмнө эндгээр хоёр хүмүүсээс нэгэн асуултыг асуумаар байна. Энэ юу гэхээр 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах боломжтой юу? Та хоёр маань юу гэж бодож байна? За айгуул ихчээсээ эхлээд сонсъё. Боломжтой гэж бодож байна. Хүүл ихчээсээ. Ямар боломжтой? Та ер нь ямар нөөц болцоогоор амьдрах байсан бэ? За тэгээд ер нь гарын доорх ер нь энэ үед ер нь идэж жоох энэ хоол ундны үн цэнийг бас мэдж байгаа л да. Тех тусам одоо энэ 21,000 төгрөгөөр ингээд 10 хоног байна гэдэг чинь бас хүний өөрийн ухаан ур чадвар бас төсвөр төвчээр хэрэгтэй байх гэж бодож байна. За энэ өдөр ямар амгалан айлтгийг та бүхэндээ энэ 10 хоног та бүхэнтэй хамт ажилласандаа маш их таатай байна. Энэ алс хоолыг зорж манай аймагт хүрэлцэн ирсэн 25 дугаар телевиз болон 21,000 төгрөгийн реалити шоугийн оролцогч та эдэд. Миний хувьд болохоор 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах гэдэг чинь ер нь бол чанга. Бодохоор чанга шүү. Тэгээ чанга би яаж ам зуух байлаа гэвэл одоо гурил мах хоёроо л аваад тэрүүгээр л амьдрах байлаа. Чанга шүү. Миний хувьд бол гэтээ одоо манай хоёр бол чадсан байна. Тэгэхээр нь чадна л гэж бодож байна. За баярлалаа. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 10 дахь дугаар дээр за манай үндсэн дүрмд заасны дагуу хоёр оролцогчоо эдээ бодаагаар сайхан элбэг ширээний ар суулгаж дайрдаг за ийм ёстой. За тэгэхээр энэхүү ширээг болоод манай Хүүхдийн рестораны зүгээс бэлдсэн байгаа юм. За ширээндээ эдээ бодаандаа хүрэхээс өмнө захирал аянагуул ихчээсээ бас энэхүү ширээнийхээс тайлбарыг нэхлээ сонсч зүгээр ах гэж бодож байна. Бас үндэснийхээ хоол ундыг бэлдсэн харагдаж байна. Өнөөдөр болохоор бид хэд өөрсдийнхээ зардаг хоол биш алс хоолыг зорж гисэн та бүхэндээ зориулж каза хоолны одоо эдэний дээж нь бисбер мах тэ мөн хуушуур бууз манай Монгол хоол баялаг Монгол хоол мөн одоо орчин үеийн Европ хоол дахианы махаар хийсэн хоолыг та бүхэнд ингээд тавьсан байгаа. Тэгээд сайхан зооглоорой та хоёр минь. За маш их баярлалаа. За оролцогчд маань ингээд 9 хоногийн туршид өдрийн 1000 төгрөгийн худалдаа авалтаар амьдэрсэн. Өнөөдөр энэ их ширээ хараад бас их цочирдсан байдалтай байгаа юм шиг харагдаад байна шүү дээ. Йоо. Яг би өнгөрсөн 9 хоногт байна шүү дээ. Өнгөрсөн 9 хоногт өнгөрүүлсэн өдрүүдээ бодоод би хэд хоолнуудаас өшөө авъя гэж бодож ирсэн ер нь. Өшөө авъя гэж бодож ирсэн бүх хоолнууд энэ ширээн дээр байна. Хуушур өдөө гэж бодсон, бууз өдөө гэж бодсон. Тэр нэг зөвөн цовын байгаа тий. Тэгэхээр би чинь бас нэлээд хэдэн өдөр бас энэ Cooktime гэдэг энэ рестораныхаа Cooktime гэдэг хавар гэсэн үг. Яг л ирж яваа цаг шиг яг тэг сайхан сэтгэл дэвшиж бас галтгоогоо надад бас хамтдаа бид нар хоолоо хийсэн. Тэгээд хажуу тогоо дөрөв цовын, тогоо дөрөв шпармах тий. Шпармах. Энд тэр хийдий байлээ. Тэгээд энэ цойрон юу нэдий гэж бодсон. Тэгээд миний өс сонссон хоолноос өс тайлах бүх хоол ерөөсөө энэ ширээн дээр байгаа. Тийм байна. Идээд өгнө л гэж бодож. Энэ ихтэй тайлбарлал бол энэ юу вэ? Айраг байгаа. Айраг тий? Айраг. За тийм байна. За тэгвэл одоо та хоёртоо өс сонсон хоолноос өшөө авах боломж олдож байна. Амтрахаа оллаарай. Цовын нааш үрдэрчи. Нимо цовын. Цовын айраг уу? Айраг амс идэх үү? Тийм. За тийм. Айраг. За. Айраг уу? Энэ айраг хөнгөн айраг шүү. Хөнгөн айраг юм байна тийм байна.
Өөрт ч юм уу. За баярлалаа. Энэ айгуу дэжгүй нүг хурц бол биш. За манай хоёрын сонирн биш байгаа хоо. Алуу хутгаа өгөөч чинь казнаас эргээд одоо нэг заага огтлоод За хутгаа аваад юм. Энэ казаж эргээд одоо цоймоо үст янз юм. Тий, цоймоо янз юм. Юу яа санчдаггүй. Хаалт идмээр юм яа. За маа энд тавьчих. Энэ казаж чинь энэ хамгийн хүндэт зочиндоо өгдөг хоньны мах байна. Энд өгдөг. Тийм тийм. Монголоор өгдөг байна. Сүүжний мах. Их чи хайрхан байгаа үстэй тий? Сүйдэ цаанаа суух уу яах вэ? Зүгээр. Уух юм яах вэ? Зөндөө юм уусан. Итгэл юм хэрэгтэй. За цайгаа болохгүй програм дуусгаар уунаа. Угаасаа чанцсан байгаа. Сайхан сүйдэ. За эндээс нь цаавал хідээрээ инээ би зүсэд өчөдөх үү? Ингээ огцон мэдээ төөш. Чацгаалтгүй дээ, хорцдохгүй дээ. Одоо Таар яг тааруулж идээрээ. Харин тийм баг дээ. Тэггүй бол аюултай шүү. Эндээс нийтээрээ. Гоё нөө. Энэ казаж яасан бэ? Зэ аргагүй нөгөө нэг 9 хоногийн хугацаанд 1000 төгрөгийн худалдаа авалтаар амьдрсан хүмүүс гэдэг нь мэдэгдэж штэ ерөөсөө. За үнэхээр сайхан байгаа байх гэж бодож байна. Гэхдээ бас огцон мэднэ гэдэг чинь их буруу. Тэгэхээр та хоёрын манд хувьд бас огцон их хідэд бас буруу гэж содод хямрах үед гайгүй байгаа. Өдөр мөн. За явах. Ямар ч ихлээд ямар ч. За бас нэг юм асуумаар байна л да. Ерөнхийдөө бол 10 хоногийн хугацаанд Баян-Улгийн аймгийн ард иргэдтэй аж амьдралтай та бүхэн маань танилцлаа. Бодлооны төвөөр захаар бол өдөр тутамдаа очсон. За ер нь бол юмны үн ханш Баян-Улгийн аймгийн ард иргэдийн сэтгэгдэлч гэдэг юм уу те? Та хоёрын маань хувьд энэ аймгийг нэг дүгнээд хэлээч гэвэл юу гэж хэлэх вэ? Одоо нөгөө асуулт тийш тоохойцсон тийм үү? Би ер нь зөвхөн юмны ханш энэ мэддэг юм байлээ. Ер нь юм үнэтэй байсан уу? Төмөс хэлний 1200 гэдэг хямдхан үнэтэй юу? Үнэтэй юм уу? Гэтэ ховд ойрхон болохоор би ногоо хямдхан байна гэж бодсон. За яг одоо тэгээд үнэн мөний тухай энэ чинь бол баруун хязгаар Казахстанаас Оросоос ерөөдөө бол хүнсний ерөөдөө нийтлэг бүтээгдэхүүнүүд аваад идэг болохоор айгүй зарим гурил будаа энэ төр айгүй хямдхан юм шиг байгаа юм. Бус үнэн би өндөө би юм хийдэрсэн тэрсэн. 21000 та хүнд бүх юм үнэтэй штэ ер нь бол. Гэхдээ зөвхөн Улаанбаатартай харьцуулбал ямар байсан бэ гэж асуувал би өөрөө сайн үндэ хэлж мэдэхгүй байна. Гэхдээ одоо би очиод манай үүдний дэлгүүрт хүмүүс телеграм хэд байдаг гэдэг би нэг мөршин нэгжиж өрхөдөө сонсох ер нь мэддэг болох бах юм. Өөрөө би мууган жишээ. Нийлүүлэхгүй бас асуулт асуугаад байгаа учраас та хоёр ч нөгөө гинти хідэд харбиа санаа зовоод дундуур нь юм асууж жоохон завсарлуулаад байгаа шүү заяа. Тэгэхээр Баян-Улгийн аймгийн ард иргэдийн талаар та өөрийнхөө сэтгэлдлийг хуваалцаачдаггүй. Үн ханшил бодсороо сая. Тэнд нүдэн тэр хоолн дээр л яваад ах шиг шүү дээрээс. Нэг юм манай угаасаа ерөн зүгээр монголчууд агай зочломтгой гэж ярьдаг штэ. Угаасаа л тийм л ард юм. Манай казах түмэн бол би ерөөхдөө бол ярьсараа ирсэн үнэхээр зочломтгой. Чи одоо энэ гуулиа гэд манай их юм байгаа би нэг дурдаад ирсэн. Миний ааштай шүлийг бол хөлсийн савируулт хийж өгдөг манай Пернебек ахын гэр бүлийн хүн байгаа. Манай казах түмэн бол ширээн дээр баяр ёслолын үеэр хурууны өндөг тавьч зайгүйгээр биднийг дайлдаг тийм л хүмүүс. Тэгж найрладаг, тэгж зочноо тэгж хүлээж авдаг, тийм л сайхан сэтгэлтэй хүмүүс. Тэгээд манай Баян-Улгид ерөөхдөө бол хотын төв дээрээ өлгийн сум ерөөхдөө бол бүглөө ихтэй, гэхдээ их цэвэрхэн хот. Ерөн зүгээр бид өгнөд хэлэхэд тэгээд үнэхээр таатай сэтгэлтэй хүмүүс. Тэгэхээр бид нар нөгөө Баян-Улгид очихоор одоо яг та нартайгаа цуг сууж байгаа шууд хэлцэн дээр байх. Их олон хүмүүс Баян-Улгид очихоор гадаадд очиж юм шиг санагддаг гэж тийм. Энэ төр дээр рүү казах түмэн байгаа. 91% нь казах түмэн байгаа. Тэгэхээр энэ хүмүүс чинь хоорондоо алтан дөрөв харангуйтай хоорондоо монголоор ярих албагүй байхгүй юу? Тийм биз хоорондоо ярихтаа. Гэхдээ зах дээр бүгд монголоор ярьж штэ ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр бид нар нэг энд нэг имзэглэж хандаад юм уу тэгэхээр бол ерөөдөө бол болох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө төрүүчийн хардаг морин уурын төвөргөнтэй, бүргэдийн дэвэлттэй. Гэхдээ бүгд хоёр чавцтай хөгжмөдөл уярдаг ард түмэн штэ. Тэгэхээр үнэхээр гайхалтай сайхан зочломтгой ард түмэн юм байна.
За баярлалаа. За тэгвэл та бүхнийхээ өмнө Баян-Улгийн аймгийнхаа хөгжим драмын театрын бүжигчин Лаура гэх сайхан бүсгүйг урьхад бэлэн болсон байна. Өнөөдөр бас хоол ундаар дайлахын зэрэгцээ бас юм үзэж нүд тайлуулаад байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол Казак төвнийхөө урлагийн номерыг ч гэсэн та бүхэн маань үзэж сонирхоорой. За баярлалаа. Ерөнхий ивент тэтгэгч B Family So Tasty. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Ядаргаар тайлах. Янзтай ясны шүл. Йоо, хичээлээ гэсэн чи өсөөлөх юм. Golden Gobi-гийн шинжлэх амсад хөдөлтэй. Нэр юм уу? Бэлэг чанар. Вау. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. За, миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж сансан сэтгэлийн дэвтээгээрээ сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмнэ. Газар шим. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Манай эзэгтэй туслахын
тослох эзэгтэй тос байна. Монголд үйлдвэрлэсэн үндэсний үйлдвэрлэгч компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн омега 3, 6 Е витаминаар баялаг болохоор хүний нүүр болон нүдний эрүүл мэндийг гоё дэмжиж өгч байдаг. Транс тосгүй, генийн өөрчлөлтгүй ийм гоё бүтээгдэхүүнийг бүх эзэгтэй нартаа санал болгож байгаа шүү. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, Япон эзэгтэй нар хэрэглээд эхэлсэн байгаа шүү. Эзэгтэй таны эрүүл сонголт. Үндэсний брэнд эзэгтэй ургамлын тос. Ясны шүл амттай шимтэй янзтай аз жаргалыг хамтал Мотлоо брэнд нэвтрүүлгийн ивент тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмэн газар шим. Ерөнхий ивент тэтгэгч Мора хандалсан тос шин мэдрэмж гайхалтай хослол. За үргэлжлүүлэн жүжигчин од гэрлээс асуумаар сая бас урлагийн намар үзэхдээ нулимс цэглэгэнцэн сууж шиг харагдлаа. Хоолноос олж уйлаад байна уу? Бүжигнээс олж уйлаад байна уу? Хоолж харж уярж байна. Тэгэд гоё юм зүтэй сая тий. Тэр гоё байсан. Саяны бүжгээр чинь бүхэл бүтэн казак эмэгтэйчүүдийн тий өглөөнөөс орой юу хийдیں۔ Тэр болгоныг бүр ямар уран тэгээд тодоор сайн харуулдаг. Зөвхөн бит хоёр зориулаад тэр чин сэтгэлээсээ гүйцэтгэлтэй хийж байгаа хүний чинь харахаар ч одоо хүний зүрх сэтгэл чинь хөдлөе штэ. Тэгээ үе үе жоохон ингээд уйлчих гэдэг болсон байна. За баярлалаа. За түрүүн манай оролцогч олон төрөгийн бас асуултанд хариулт өгсөн байгаа. За жүжигчин од гэрэл маань бол хараахан хариулж амжааг байгаа. Тэгэхээр үн ханшны хувьд за дээрэс нь энэ Баяуулгын аймгийн ард иргэдийн сэтгэл танд одоо яг ямар санагдав? Та ч одоо бүхэл бүтэн 10 дугаарын туршид сэтгэл гэж ярьсаар байгаа л одоо өндөрлж байгаа юм шүү дээ. Йоо. Одоо нэг хоол хараад ноён нуруу хугарна гэдэг шиг буруу зүрүү юм ярих үе дээ. Би ер нь хэлсэн, би ер нь их азтай хүн. Үргэлж дандаа сайн сайхан хүмүүс намайг хүрээлж идэг. Яг тэгэл анх энд буугаал нөгөө нэг их чигээ хайгаа яваад идэв шүү дээ. Би чи нөгөө ихч одоо олоогүй л байгаа. Дандаа ийм сайн сайхан хүмүүсийн дунд л одоо 10 хоног нөгөө нэг бөөцөлүүлнэ гэдэг шиг тий. Тэг хүний сэтгэл чинь тийм гоё байгаа юм чинь цаанаасаа бүр ингээд чадчих байгаа юм чинь сэтгэл өөрөө. Тэгэл манай энэ хоёр ихч манаас байна. Тэгэл манай ах ч гэсэн бас их дэжүү юм билээ. Тэгэл юмны өн бол яг мэдээж энэ чинь аргагүй шүү дээ. Ийм хоол газар байгаа захын одоо үедээ сумдууд чинь аргуулахгүй юу. Тэр холоос ч ачааны машин, бензин тос гэл те. Ингэж ам чи мэдээж тодорхой хэмжээгээр мэдээж мөнгө бол нэмж зарах нь бол ойлгомжтой шүү дээ. Юу гэж тэгэл одоо Улаанбаатар хот шиг адилхан байх вэ те. Тэгээ жоохон үнэтэй байсан. Тэгтээ бол ямар ч байсан амьдрч бол болд юм байна. Тэгээ ард дээр нь гарлаа. Сайхан байна. За баярлалаа. Үнэхээр сайхан байлаа. За ингээд үргэлжлүүлээд ивент итгэгчтэй танилцуулах нь зүйтэй байх гэж бодож байна. За манай хоёр оролцогчийн хувьд 21 мянган төгрөгөөр амьдарч байна гэж дурддагч гисэн их мөнгөтэй нь ялахын тулд за ерөнхийдөө нэг 5-6 мянган төгрөгөнд те ингэж амьдардаг. За ингээд ихээр хүмүүс маш бага мөнгөнд амьдруулж байна. Энэ хоёрыгоо ядраагаа, цутраагаа, зовоогоо хайчлаа. Арайчтэй та нар 25 дугаар сувг телевизийнхэн гэж өгүүлдэг. За тэгвэл манай телевизтэй 21 мянга реалити шоу нэвтрүүлэгтээ хамтарч ажилласан ивент итгэгчдийн маань бүтээгдэхүүн бол энэ 9 хоногийн туршид хоёр оролцогчдын манаас бурхны аврал гэдэг шиг л аврал нь байсан бах гэж бодож байна. Тэгэхээр та хоёр маань зүгээс ямар бүтээгдэхүүнийг илүү түлхүү хэрэгэлсэн бэ энэ өдрүүдэд? За байнгын хамтрагч бол яг эзэгтэй ургамлын тосоо бол байнгын хэрэгэлсэн. Тэгэл ер нь Мотлоо брендийн гой монгууд тэгэл Golden Goy B family-гийн будаа гэд бүгдийн сайхан хэрэгэлсэн. Тэгээд ашранд бас ивент итгэсэн байгууллагуудаа маш их баярлалаа. Та нарын хүчээр ард нь гарсан шүү. Гэртээ очисон ч гэсэн ингээ байнгын худалдаж авах үеч тийм гоё амттай шинэтэй. Тийм байсан. Таны хувьд? Гэхдээ энэ чинь нөгөө юу өдөрт нөгөө 1000 төгрөгийн мэдээд байгаа шүү дээ. Ингээм аяхан чиний юм мэдээд байгаа байхгүй юу? Би чинь нэг тэг хөрх мөнхрийн зүрх мөрхтэй будаатай.
би family-гийн будаа хань болсон. Газар шим бол бүр яалтчгүй тэр юм алган чинийхээ хоолыг өнгө оруулж өгсөнд нь би газар шим туйлаас талархаж байна. Үнэхээр энэ ч юм уу амттай болгож өгж байгаа. Жоох нэг юм аян чиний хоолнд чинь алга салаад хажууд нь байхлаар ч айгүй тэг ингээд бас сэтгэлд ядаж өөйгөө байгаа байхгүй юу? Газар шимдээ баярлалаа. Golden Gobi ерөөхдөө бол энэ тэнд хөлийн цэргийнхэнтэйгээ уулзахад нүүр тахаллаа тэгээд ямар ч сан гарын бэлэг гэдэг бол бид нар нөгөө яриадс нөгөө эмч багш нартай бид нар чинь бас нэг төрсөн өдрөөр нэг ах эгч нартай тэр тусмаа нэг набор өгдөг шүү дээ. Тэгээд наборын онд бол Golden Gobi бол тэгээ бүр гадна байгаа монголчууд бол гадны ерөөхдөө найс нөхдөд бэлэл бол тун таатай. Мэдээж ганц би 10 хоног амьдрахад миний эзэгтэй бол эзэгтэй эсвэн тус маань байлаа. Тэгээд хамгийн гол нь бас энэ нөгөө эрдэс ерөөхдөө нөгөө хүн чинь нөгөө эрдэсээ ер нь авах хэрэгтэй юм ба шүү дээ. Хоолноос айгүй их амьд юм авах хэрэгтэй юм ба шүү дээ. Тэр амьд имийг ерөөхдөө нөхөж өгжөөсөн янзтай гэдэг булууны ясны шүл байгаа. Тэгээд тэр чинь нөгөө шөлөөр цадаж төлөөр баяжна гэдэг тэгээд тэр маань бас нэлээд надад бас хань боллоо. Тэгээд Мотлоо брэндийн гоймонго газар шимийнхэн майнустай очиод холиод бас нэг оройны хоолыг аргалж байгаа юм гэж бас хөрх үдсэн байгаас л гүйл ягч. Тэгэхээр бүх ивент тэтгэгч нартай бүгдээр нь баярлалаа. Тэгээд зүгээр нэг 9-ийн тосоос хуурчгүйгээр хажуугаар нь моорын халуун нонгоотой амтлагаатай 9-ийн тосоос бид нарт бас их хань боллоо. Тэгээд бүгдээр нь баярлалаа. Тэгээд та бүхнийхээ хүчээр аягны талар хоол хийж идж байгаа ч гэсэн өнгө үзэмжтэй байлгасан бидэнд бас жоохон урам зориг өгчээсэн бүх ивент тэтгэгч нартай бүгдээрэнд нь баярлалаа. Энэ та бүхэн нэр өстэй манай од гэрлийн хэлбэр үнэн баг та бүхний хүчээр бас ардна гарсан шүү. За тэгэлгүй яг маш их баярлалаа. За манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч эзэгтэй ургамлын тос байгаа. За дээрээс нь Море болон Би Family-гийн будаа, за Муутлаа буюу дэлхийн одоо гоймонгийн 10-т багтдаг ийм үйлдвэрлэгдсэн. За ийм Муутлаа брендийн гойм байгаа. За мөн яалтчгүй газар шим бол энэ хоногуудын туршид маш сайн дотны нөхөр болж чадсан. За мөн Golden Gobi-гийн хамт олондоо маш их баярлалаа. 21,000 reality show нэвтрүүлгийн хамт олонны зүгээс та бүхэнд талархсан сэтгэлдээ бас илэрхийлмээр байна. Маш баярлалаа. За манай оролцогчдын хувьд 9 хоногийнхоо туршид орой болгон тухайн өдрөө дүгнээд за тухайн өдрийнхөө тухай өөрсдийнхөө талаар ер нь өдөр тутамдаа л яриад явсан. За тэгвэл өнөөдөр яг энэ цаг мөчид Көктем ресторанд тухлан суугаад энэ сайхан өнгө алгалсан ширээний ард хооллоод суугаад сэтгэгдэл ямар байна? За Казак төмний яг брэнд хоол гэж хэлж болно шүү дээ. Казыг болов те. Тэгэхээр баян үлгэд ирээд Каз идэхгүй буцах үү гэж бодсон айдас байв уу? Би угаасаа шууд юм дууслаа л шууд би Пернебек ахандаа очиж шууд Каз идэх гэж бодож байсан. Угаасаа Пернебек гүлээ гэж очиж шууд Каз идэх гэдэг угаасаа бодож байсан. Дөрөм зурчиж болохгүй болохоор Каз гэдэг бол манай энэ ч айгүй өндөрлөг газар орно шүү дээ. Манай баян үлгий. Тэгэхээр нөгөө адууны маха идчихэж энэ цаг хүүтэн цаг агарыг даван туулдаг. Тэгээ махтай байж энэ энэ нэг уулархаг газар чи ерөөхдөө нэг эрсдэс уур амьсгалыг ерөөхдөө бол манай Казах одоо баян үлгийнхэн маань ерөөхдөө даван туулдаг. Тэгэхээр нөгөө хин их юм голцоо юу идэж чинь тэрийг ерөөхдөө брэнд болгож идэг одоо манай сэлэнгийнхэн бол одоо юу гэдэг нь гурил талах малхаа гоё бариад ингээ гоё янз бүрээр жимс юмсээ гоё чанамал манамал хийдэг шиг манай одоо баян үлгийнхэн маань маха илүү гоё чандаг. Тэр мах чандаг технологи энэ нь бол бас янзын штэ бас л тэгэхээр энэ Казыг идэхгүй буцна гэдэг энэ нөгөө элдсэн гурлын донд хийсэн луунтай гурилаа идэхгүй явна гэдэг бол би бол төсөөлж байгааг угаасаа би зүгээр өшөө аавна гэж байсан. Өшөөгөө яг одоо авж гин. Та харин 50 бай. Танад очихоо боллоо. Би яг уу би бол тэгээд анх удаага ирж байгаа уг хүнийг дагаж очиод бас идчихэж штэ. Нэвтрүүлэг дуусгаараа ахыг бол дагаж яваад ер нь бол алтан дөрөв ах бол хаач газардахгүй юм бэл. Өлгийн хүмүүс ч одоо ерөөсөө энэ хүнд ч их л хайртай юм байна. Би тэгээд сайхан далбанд нь ямарчлаас адилхан хайр шиг хүртэл явж нэгэд сайхан таныг дагаад очиод идчихэ. Хоолны амт ямар байна манай? Гэхдээ тасарч юу их юм. Гэтэ ингээд сэтгэл чадахгүй байгаа юм чимшигтэй ингээд бүгдийг л ингээд идмээр санагдаал ингээд тэгээ ер нь бол нэвтрүүлэгч яриаг нь өрсөй ойлгохгүй ингээд хараал үйж шүү дээ. Ганц сайхан байна уу сайхан байна тэгээд. Үнээр гоё юм байна. Баярлалаа ястаа гоё юм. Ингэж л дайлдаг хүмүүс угаасаа.
Манай казакууд ерөөсөө л ийм хүмүүс ер нь. Үнэхээр л дайлт юм. Гэхдээ нөгөө ганцхан нөгөө казакууд ингэж дайлдаг юу гэдэг урайхаа дайлдаг гэдэг юм уу тиймэрхүү юм ярмаарг байгаа. Тэгэхээр бид нар нөгөө үлгээд ирсэн болохоор казакуудын тухай илүү яриад байгаа. Тэгэхээр манай халахууд ч бас ширээ дүрэн сайхан тоо дүрэн маха чанаал иддэг арт. Бүгд л ерөөхдөө бол зочиндоо ер нь их тийм зочломтой хүмүүс шүү дээ. Ер нь их. Тэгээд нөгөө баг гадаанаа бараг ганц хонтой байж тэргээ гаргаад дайлж яддаг хүмүүс шүү дээ. Ер нь айгүй тийм баруун хязгаар. Ер нь хэцүү сонир хүмүүс шүү. Надад хамгийн их таалагдсан зүйл нь би нэг зүйлийг сураад явлаа. Тэр юу гэхээр ер нь заавал казак гэлтгүү Монгол хаалгач байна уу те ер нь эмэгтэй хүн хоол хийхдээ байнгын толгой дээрээ ямар нэгэн байдлаар альчууртай хиймээр юм байна. Энэ бол үнэхээр ариун цэврийн хувьд маш зөв. Тэгээ одоо юу гэдэг те байнгын гараа угаах энэ дадлууд бол одоо үнэхээр одоо гарнаас ч л бөөн вирус өвчний гол үүсвэр чинь одоо ингээ гарнаас үүсдэг штэ. Тэгэхээр бид нар бол энийг бол энэ одоо бодоод байхад ер нь манай имэж байд юм уу настай хүмүүс байнга нөгөө нэг альчууртай байдаг байсан штэ. Тэгэхээр чи ер нь бол өвөг дээдсүүд бол тийм л байсан байгаа байхгүй тий альчуураа толгоноосоо салгадаг. Тэгээ энийг манай одоо сүүлийн залуучууд бол гоё хөвшмөл болгоод ер нь толгой дээр юмтай хоолнд хүрүүл гэр бүл одоо үр хөвгтөө эрүүл байл хамгийн чухал үндэс юм байна шүү. Энийг бол би бүр яг өөрөө ойлгож сураад тэгээд одоо явж гин бас. Нэг дуу сурсан. Ер нь бол их сурсан. 11 мянган реалити шоу нэвтрүүлэг бол зөвхөн мөнгөний үн ханшийг харуулахаас гадна тухайн очсон газар орныхоо онцлог давуу чанарыг замун дээрээс нь хоёр оролцогчоор дамжуулан маш олон төрлийн зөв агуулгатай зөв мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэхийг зорддог за ийм нэвтрүүлэг байгаа. За ингээд тун удахгүй 21 мянга реалити шоу нэвтрүүлгийн 22 дахь цувралын ялагч торгон агшин ирэх гэж байна. За үүний өмнө та бүхнийхээ өмнө Баян-Улгийн аймгийн хөгжимт драмын театрын дуучдыг тайзнаа урахад бэлэн болсон байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Жанат Бек болон замун дуучин Элик нарыгаа тайзнаа хүндэтгэн өрж байна. Кеткенде жалғыз алып өткен жылдар жажидау шын құсап шедерелатын баранын байқап әкем отырғандай төбеде дүрге салып таусылмас шарбағым әнсің қарбағым ихулын туған жер мәңгілік құндағым кепеш төбе сарамол қатпарының ізі қалған тектелер аттарынан көктасынмай көз тартар құздарым-ай менің балаң келгесең шақтарымнан таусылмас шарбағым әнсің қарбағым ихулын туған жер мәңгілік құндағым асқар таулар күзбен бірге күлетін аса таңдар күзеудегі қайдасың ауылдастар тартпасы бар қолында ақсақалдар таусылмас шарбағым әнсің қарбағым
их уулан туған жер мәңгілік тыңдаған таусылып шырбаған әнсін қырбаған их уулан туған жер мәңгілік тыңдаған. Ерөнхий эвийн тэтгэгч эзэгтэй таны эрүүл сонголт. Ядаргаар тайлах, янзтай ясны шүл. So tasty. So tasty. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. За, миний охин хизээ ирэх шин. Энэ жил ахаад очиж амжихгүй юм шиг байна. Дараа очие. Одоо очиж амжихгүй нэ гэж хойш тавилгүйгээр ижи аав дээрээ очиж сансан сэтгэлийн дэвтээгээрээ сансан хүнтэйгээ уулзах мөч хамгийн жаргалтай. Газрын шимээр амьдралд амт нэмнэ. Газар шим. Йоо, хичээлээ гэсэн чи өсөөлөх юм. Golden Gobi-гийн шинэ шоколад. Амсаад үүдэлтэй. Нэр юм уу? Бэлэг чанар. Воо. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. Аз жаргалыг хамтаал Мотлуу брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дэлхийн амтыг Монголд Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч газрын шимээр амьдралд амт нэмнэ. За энэхүү Баян-Улгийн аймагт 10 хоногийг өнгөрөөсөн энэ өдрүүдэд бид бүхэнд тусалсан хүмүүсийнхаа нэрийг, тусалсан газрынхаа нэрийг дурдахгүй байхын аргагүй лээ. За ингээд өнөөдөр магадгүй дэлгэцээр бид 5 хүн харагдчихж мэдхийн тийм ээ. Энд цөөхөн хүн байгаа ч гэсэн за бүхэл бүтэн 21,000 реалити шоу нэвтрүүлэг бүтгэхэд бид бүхний ард найруулагч, редактор, зураглаач, за жолоочоос өгсүүлээд маш олон хүмүүс энэ нэвтрүүлгийг бүтгэхэд туслалцаа үзүүлсэн юм аа. За хоёр оролцогчоос асуухад хоолоо идэж барах нь уу? Гоо асуудалтай 10 хоног өнгөрч явахд чинь. Тэрэ гэж юм уу? Нөгөө турч өгч туглын хашаа мөрөн гэдэг шиг арай гэж юм 10 хоног гарч явах ямар ч асуудалгүй 10 хоног гэсэн үү сая. Тий. Сэтгэл санаа сайхан байна оо. Тэгээд 10 хоногийн ард гарна гэдэг нь сайхан байна. Гол нь ерөн зүгээр өлсөөд яг нь сэтгэл төрсөн. Гэхдээ тэрийг нөгөө төгсгөлд нь би базахтай хэлье. Тий. За яг одоо энэ цаг мөчид манай нэвтрүүлгийн 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ялагчийг тодруулах торгоо агш ирээд байна. За юуны өмнө хоёр оролцогчоос асууя. Хэдэн төгрөгтэй үлдсэн бэ? Мөнгө гаргаж ирэх шууд тоолчихсон. Одоо намайг ах эхлээ та хэлэх бах л та мэдээж те. Тийм шүү дээ. Яасан боловч төмөрөө Ахмад хүнээс эхэлдэг баг шүү. Ер нь хилээ яваад байгаа нөгөө 5 дахь өдөр нэгнийгээ дайлах гэх юм уу те тэр нөгөө даалгавар дээр бараг л ширээ дөрөв юм манай од гэрэл маань хийцэн байсан. Тэрийг харахаар бол би ялцсан байх гэж бодож байгаа. Тий. Би чи ерөөхдөө бол бүгдээрээ үзцгээсэн те 2 хоньны хавиргатай байсан. 2 хоньны хавиргаа шарж өгч байгаа болоод нэгийг харамлаад 1 хоньны хавирга шарж өгсөн байхгүй юу? Гэхдээ тэгээд орсон чинь ширээ дөрөв хоол хийцэн байсан. Тэгээд тэрэндээ 1 хавирга харамлсанд амар итсэн шүү. Би өөрөөсөө итсэн шүү. Өө дахиад надад 1 хавирга ойсон байхгүй юу? Тэгээ тэрийг бодвол би хоцсон юм шиг. Гэхдээ мэдгүй. Тэгээд одоо үндэ 50% тайлах.
Би тэгж бодож Яг би яг удам ухсаагаараа ямар нэгэн хуралдаанд тэмцээнд орсон бол төрүүлдэг тийм онцлогтой. Удам яахгүй шүү. Удам. Тэгээд манай удам яасан удам юм тэгээд одоо. Тийм байна. Ер нь бол яаж шуудсан би л төрүүлсэн байх гэж бодож байна. Яагаад тэгэхээр ер нь бол юунд ч оролцсон ер нь бол ингээд төрүүлээд бол сурцсан байгаа тий. Гэж л бодож байна. Гэхдээ бас одоо яах вэ? Би нэг азгүй амт тий юм дооргоор оолож очиж идэх дээрээс. Ахвал одоо адилхан давхарт байгаа шүү дээ. Бид хоёр коридорт бол намайг бол яг камерны ард бол маш яаж байгаа шүү дээ. Ингэж байгаа ш намайг ч бас. Би тэгээд мөчөөгөө бас өгөхгүй. Яагаад байгаа юм? Мэдгүй одоо чи угаасаа ялгцсан гээл нэг тэгж мэгэл байнгын тэгээд байгаа шүү дээ. Би цатгалан байгаа гэл байнгын сэтгэл зүгээр бол барамтлаастай байсан шүү. Ирхэн үзэгчтэй. За мөнгнүүдэд тоолцсноо манай хоёр. Нэг юмыг тодруулъя идэхөө. Манай зургийн багийнхаа бид хоёрт яг адилхан байх нөгөө мөнгө өсгөх даалгавар өгсөн тийм үү. Тэгээд би нөгөө төв талбай дээр шүлэг унссан. Тэгээд тэндээс 21,000 төгрөг авсан. Тэр 21,000 анхны 25-ын өгсөн 21,000-тай нийлүүлж би тоолж өгсдөө мó. Эсвэл тэр 21,000 хасаад ерөн зүгээр үлдсэн 21,000-аас хасаад үлдснээ бодох юм уу? За би яриулъя. Хоёр авалцч байгаа хоёулаа амжилттай мөнгө өсгсөн байгаа шүү дээ. Мөнгө өсгсөн 21,000 төгрөг хэрэглэх боломж байсан ч хоёулаа хэрэглээгүй учраас хамгийн анхныхаа өдрийн 21,000-аас үлдсэн мөнгө гинэ. За. Тэгэхээр нөгөө мөнгө өсгсөн яасан. Одоо нөгөө тодорхой болохоос ойлгомжтой шүү дээ. Тэгвэл мөнгө өсгсөн юм чинь энэ 21,000-а тусна авъя. Тийм үү? За мөнгө өсгсөн 21,000-а тусна аваад үлдснээ тоолъё. 2 3 4 Вау. 17,000-аар амьдсан байх шүү. 10 хоног. За тоолоо зүгээр тоол. 21,000-аар Монгол эмэгтэй хүний хатуу ухаан гэж байдаг шүү дээ минийхөө. За 21-ийг яг ингэчээ. Тавьчих тий адилхан. За 1,000, 2,000, 3,000, 4,000, 5,000, 6,000, 7,000, 8,000, 9,000, 10,000, 11, 12, 12 650. 12,650 төгрөг үлдсэн байна. Гэхдээ өөрийг чинь гайхалтай дайлж мэлээд одоо харин нэвтрүүлгээ дараа нь үзээрэй заа юу. Коридорт өнгөрөөл явах юм ингээ эцэс нь ийм юм болдгоо штэ. Камерцтай гарч ирсэн байгааг харж байгаа юм та. Ийм л вэ. Хэдэн өөвтэй үлдсэн гинэ? 12,650. Ямар ууртай хэлээд байна та зүгээр үү? 12,650 төгрөг. За баярлалаа ингээд үндэсний контент үйлдвэрлэгч 25 дугаар Согт визээс зохион явуулдаг 21,000 reality show нэвтрүүлгийн ялагчаар Юу мэдсэн юм уу энэ хүүхэн чинь? Гэтэ өөрөө бас мундаг байна. Цаана 4,000 төгрөг үлдчихин гэхээр би өөр гайхсан суучтэй. Харин хөөхөн баас тий. Хөөхөн ирээгүй бас хэлж басмаа. Гэнэ байгаа Хөөхий. Гэхдээ одоо энэс илүү би хэмсэн бол одоо энд зүгээр ингээд дүр гачиг нь хажуугаар дээр турхын дээрээс нь яагаад донтолсон гэж үзэж байгаа. Монгол эмэгтэй хүнийхээ нэрийг бол хуглаагүй шүү. Төрүүлсэн байдаг. Тэгээ Монгол ирэх үеинд тэгээд хугалцсан юм уу? Битээ тийм үү? Яа за одоо хоёул хэрэг маргаана болоод аюу аз жаргалтайгаар дуусгах юм байна. За ингээд үндэсний контент үйлдвэрлэгч 25 дугаар Согт визийн 21,000 reality show нэвтрүүлгийн 22 дахь цувралын ялагчаар хадагтай жүжигчин од гэрэлтэ тодорлоо. Таны тайснаагаад шагналаагаад таамаг görж байна. За хэдийгээр 4,000 төгрөгтэй үлдсэн ч гэсэн манай уралдагч алтан төрөж мөн шагналтай байгаа. Тааж мөн тайснаа. За баярлалаа. За энэ 10 хоногийн хугацаанд бол өөрсдийн хэмжээнд маш их хичээл зүтгэлтэйгээр нэвтрүүлгийг өргөжлүүлж өнөөдөр одоо хаалтынхаа дугаар дээр сууж байгаа гэдгийг үзэгч олон маань бүгдээрээ мэдж байгаа. Энэ 10 хоногийн турш бид бүхэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ хамтран оролцсон та бүхэнд мөн адил
талархснаа илэрхийлж байна. За ингээд эрхэм жүжигчин од гэрэл таныг манай телевизийн зүгээс 3 сая төгрөгөөр шагнаж энэхүү батламжийг олгож байгаа юм шүү. Баярлалаа. Маш баярлалаа. Тийм би. За хэдийгээр их мөнгөтэй үлдсэн нь ялагч болгоч гэсэн. За энэ 10 хоногийн туршид өөрийгөө ялан дийлж чадсан эрхэм танд 2 сая төгрөгийн батламжийг мөн гардуулж байна. Өөрийгөө ялан дийлэнгээ ялагдсан надад. За баярлаа 2 сая төгрөг. Яагаад энэ хүнд мөнгө өгч байгаа юм бэ гэхгүй. Яасан юм бэ? Яг. За баярлаа. Саяг л өгөхгүй. 2 ч бол бас арай их өгөө юу? За. Миний 4,000-ыг аваа. За баярлалаа. За мөн нэвтрүүлгийн шагналаас гадна за манай ивент тэтгэгч байгууллагаас та хоёрт зориулж шагнал эрхийн бичиг явуулсан байна. За энэхүү эрхийн бичгийг уншиж сонирхуулъя. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн оролцогч эрхэм хүндэт од гэрэл танд газар шим үйлдвэр хувьцаат компани бүтээгдэхүүн худалдан авах 1 жилийн эрхийн бичгийг олгож байна. Би өөрийгөө сонсоо. Сони энерги. За уусаг мөн адилхан ноён алтан төрөө таныг 1 сар ирэхээр шагнасан байна. За дүү сайхан болж байна. Үгүй. За газар шимийн маань зүгээс оролцогчдын маань ялагдагч гэж үзэлгүйгээр яг адилхан 1 жилийн эрхийн бичгээр шагнасан байна. Маш их баярлалаа баяр үргэе. Гэлалаа одоо тийм. За баярлалаа. Ингээд та хоёр маань ялагдсан сэтгэлдлээс хаваалцаж. Уу ямар түүхт юм ч гэдэг. Ялагдсан. Ямар ч байсан бүр үнэхээр их баяртай байна. Ер нь 21,000 шоунд орсондоо би бүр үргэлж талархах үйс маш гоё хамт олонтой баг болоод 10 хоногийг Баян Улгийн бүр ийм гоё ингэж 21,000 реалити шоунд орсондоо өөрийгөө бүр үнэхээр азтай гэж бодож байгаа. Би маш гоё хүмүүс шүү. Та нар бол тэгээ яг адилхан 21,000 шоунд яг оролцож байгаа юм шиг бидэртээ яг адилхан бас өлсөөл одоо юу гэдэг ажлынхаа төлөө чин шударгаар хөдөлмөрлөдөг тийм мундаг хүмүүстэй бас баг болоод бас тасцсан байна. За хайртай шүү. Манайхаа ингэж хэлье. 25 дугаар Сонгуулийн эфирээр гарч байгаадаа туйлах баяртай байна. Ингэж гарч байгаа нь яг түрүү жил танаа тоногоор орсон. Гэхдээ бас гараагүй их олон жил болсон байна. 25-ийнхаа найзуудтайгаа цуг ингэ зурганд явах сайхан байна. Ерөн түрүүн тэрийг хэлэх хүсэж байна. Дараа нь биднээсийг ерөөхдөө бидний аюулгүй байдлыг хангасан тусчаан, бахажаан, жолооч нартай бид их талархаж байна. Дараа нь Көктем гээд яг дэлгэр хавар шиг бидний сэтгэлийг тосч бүх зүйлөөр хангасан Көктемийнхаа хамт олон бүдээр нь талархъя. Бүх казах түмэндээ, урайхаа түмэндээ, үлгийчүүдтэй бүгдээр нь талархъя. Дараа нь хүн ерөн зүгээр бүх зүйлийг гэр бүлдээ зориулах хэрэгтэй. Ер нь бол би тэгж сая ойлголоо энэ нэвтрүүлгээс. Гэхдээ гэр бүлээс чи илүү юм гарах юм бол үргэлж тэрийгэ бусдаа хуваалцаарай. Хайрлахгүйгээр, харамлахгүйгээр. Нэгдүгээрт гэр бүл байна. Гэр бүлээс чи илүү өчүүхэндүүд юм гарах юм бол тэрийг бусдаагаа хуваалцаарай. Хин нэгэн тэнд үлсэж байгаа, хин нэгэн тэнд хүүтэнд нөмгөн хувцтай дарж байгаа. Тэгэхээр энийг харамлахгүйгээр бусдаа хуваалцаасаа гэж уриалж байна. Бас төгсгөлд нь 10 хоногийн цалинтай чөлөө өгсөн үндэсний үйлдвэрлэгч бест мөдөндөө талархъя. За би чинь цалинтай үн шүү. Тэгэхээр нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч гарын үсгээ зурж бүхэл бүтэн 9 хоногийн хугацаанд өөрсдийнхөөрөө өөрсдийн хэмжээнд хичээсэн та хоёртоо маш их баярлалаа. Манай үзэгчид ч мөн энэ хоёр оролцогчийн маань инээх үед нь инээж, өлсөх үед нь өлсөж үргэлж 9 дугаарын турш хамтдаа байсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд энд хүрээд 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 22 дахь цуврал төгсөж байна. Гисэн хэдий ч 21,000 реалити шоу нэвтрүүлэг үргэлжилсээр байх болно. Ингээд 21,000 реалити шоуны 22 дахь цуврал албан ёсоор өндөрлөж байна. 2-7 хоногийн турш бидэнтэй хамт байж, инээж, уйлж, тогтолж, дэмжиж, сэтгэлээрээ аялсан үзэгч танд баярлалаа. Дараагийн цуврал хаана болох вэ гэдгийг үзэгч таал шийднэ. Санал сэтгэлээ хуваалцаарай. Магадгүй дараагийн зогсоол таны нутагт ч байж мэдээ шүү. 21,000 шоуг сонгосон танд баярлалаа. Аз жаргалтай, эрүүл их, гэрэл гээтэй байхыг хүсье.
Дараа дахин уулзъя.